Сайн бацхан өрхөмдөд үзэгчтэй Эрдэнэ төлөвлөрийн Эрдэнэ телевиз үзэгч та бүхэндээ 5 гарагийн мэдээллийн хөтөлбөрөөр төлөвлөхөд бэлэн боллоо. Эрдэнэ төлөвлөрийн хөдөлмөрийн аюулгүй байдлын байгаль орчныг хамгаалах хилцээс хөдөлгөөний аюулгүй байдлын соёлыг нэвтрүүлэх сарын аян зохион байгуулж эхэллээ. Өнөөдөр Эрдэнэ төлөвлөрийн холбогдох техникийн удирдлагуудыг байлцуулан сарын аяныг эхлүүллээ. Нэгдсэн улсны байгууллагаас 5 дугаар сарын хөдөлгөөний аюулгүй байдлын соёлыг нэвтрүүлэх ураа гарган аян зарлан байгууллага аж ахуйн нэгжүүд хувь хүмүүст хөдөлгөөний аюулгүй байдлын тухай ойлголтыг өгч эхлэх байна. Монгол улсын хувьд энэ үйл ажиллагааг хурдаа хасаж амнасаа аврын ураан дор сарын аян зохион байгуулж байна. Эрдэнэ төлөвлөрийн хөдөлмөрийн аюулгүй байдал эрүүл ахуй байгаль орчныг хамгаалах хилцээс ажлын төлөвлөгөө гарган өнөөдөр хэлэлцэж холбогдох техникийн удирдлагуудад мэдээлэл өгч хамтран ажиллахаар боллоо. Ерөнхийдөө бол энэ сарын аяны төлөвлөгөө дэцгэрл шинэ батарсгалын баталсан. Тэгээ өнөөдрөөс эхлээд мөрдөшилж байгаа. Сая ерөнхийдөө гол тээврийн хэсэл байдаг автоэрийн байгууллага ил урхаа гэмшлэн за гэрээ цагдаагийн хэлцээ ажилтнуудаа хэлмэдэд онцтой хайрцаг холбооны дарга энэ улсууд байж байгаад одоо цаашдаа энэ яаж энэ ажлаа зохиолох хин юу хэрэгцэх ямар одоо энэ арга хэмжээг зохион болгоод одоо тулгамж байгаа ямар асуудлууд ингэдэг яригдсан жишээл энэ арга хэмжээний өмнөд хүмүүст арга хэмжээ авах талаас биш ингээд ухуулах сурчлах энэ чиглэлээр явуулах гэдэг одоо постэр явж байгаа орж ирж байгаа явган зурчигч одоо тээврийн хэрэгслүүдийн жолооч нарт ингээд санамж өгөх за энэ чинь одоо тээврийн хэрэгслээр зарчин гэдэг чинь ганцхан жолооч нарт хамаагүй явган зурчигтаас хамааралтай шүү энэ дээрээ анхаараа гэдгийгсэн за нөгөө хамгаалтын бүсээ ингээд бүслэгтэй энэ бол жолооч нар үүргэдэг энийг бас хөвшүүлэх талаар мөн адилхан автын салгын нэвтрүүлэх постэр гарч байгаа жолооч болгонууд орж байгаа жолооч болгонууд санаж мэйгээр өгөөд за энэ чинь ингээд таны амьд насны төлөө гэж байгаа шиг анхаарал өөх маягаар ингээд санаж гарах юм чиглээ. Эрдэнэ төлөвлөрийн ил урхаа нутаг дэвсгэр зоржих үед уурхайн замын хөдөлгөөний аюулгүй байдлыг хэрхэн баримтлах талаар жолооч нарт ээлжид бус зааварчлага өгөх санамж бичих тараах зэрэг ажлыг сарын аяны хүрээнд зохион байгуулах юм а. Түүнчлэн Эрдэнэ төлөвлөрийн олон нийтийн харьц халбаны дарга мөнх сайхны санаачлалгаар үйлдвэрийн дүүрэгт автомашинууд тогтсон нормын дагуу 40 км-ийн хурдтай явах хурд хэтрүүлсэн тохиолдолд арга хэмжээ авч энэ ажлыг тогтмолжуулах ажлыг эхлүүлэн цаашид мөрдлөг болгож хэвшүүлэхээр боллоо. Манай одоо Эрдэнэ төлөвлөрийн үйлдвэрийн нутаг дэвсгэрээр зорж байгаа тээвэрлэлүүд 40 км/цагаас хэтрэх байх гэдэг. Тэгвэл бол ойлгоод бол ерөөсөө үйлдвэрийн тэр нутаг дэвсгэрээр зорж байгаа тээвэрлэл болгон одоо зогсох газар зогсоод тийм хүн байхгүй ч гэсэн зогсоод явдаг тийм ингээд янз бүр юм байдаг. Тэгээд сая ярьж байгаа нь бол газрын оюутлогоос яг зам хөдөлгөөний энэ асуудлыг хариуцсан хүмүүсийг өргөе гэж байна. Тэгээд үсээ хамтарсан байдлаар одоо энэ уурхаан одоо тэр нутаг дэвсгэр дээр хаана ямар одоо тэмдэг хаана бүх талаар ярилцъя гэдэг шийдвэр гаргаж байна. За энэ хурдамжилтыг энэ аянтай холбоотой бас бид нөгөө энэ үйлдвэрийн нутаг дэвсгэрээр зарж байгаа жолооч нар ингээд зарим жолооч нар бас хурд улайг 40 км/цагаас барихгүй зарим болоор хурдтай яваад байгаа тохиолдол гарч байна. Хэдийг хамарчулт байгаа ч гэсэн бас нэг явж чадахгүй. Түүнчлэн хөдөлгөөний аюулгүй байдлын хяналтыг өндөржүүлэх ажлын хүрээнд үйлдвэрийн дүүрэгтээ 2-оос 3 удаа хурд хэмжилт явуулж илэрсэн зөрчлүүдэд дүн шинжилгээ хийж цаашаа давтагдахгүй байх арга хэмжээнүүдийг авч хэрэгжүүлэхээр боллоо. Үйлдвэрийн дүүрэгтээ автын шалган нэвтрүүлэх постоор нэвтрэн орж гарч байгаа тээврийн хэрэгслийн жолооч нарт тээврийн хэрэгсэл жолоодох үед аюулгүй бүсийг заавал зүүж хэвших талаар ухуулах, зүүж хэвших талаар ухуулах сурчлагын ажлуудыг сарын аяны хүрээнд зохион байгуулах юм а. Эрдэнэ телевиз мэдээллийн хөтөлбөрийг сонгогдож байгаа үзэгч танд баярлалаа. Эрдэнэ төлөвлөрийн тасралтгүй найдвартай ажиллагааг хангаж ажиллахад ихээхэн үүрэг гүйцэтгэдэг өргөн тээвэрлэх машин механизмын үйл ажиллагаанд байнгын хяналт тавьж үзлэг шалгалтыг зохион байгуулж байна. Энэ тухай мэдээлэлээр хөтөлбөр үргэлжилж байна. Эрдэнэ төлөвлөрийн ерөнхий захирлын 2015 оны 12 дугаар сарын 18-ны өдрийн А637 тод тушаалын дагуу үйлдвэрт ашиглагдаж байгаа бүх төрлийн кран, түүний зам, цахилгаан таал, лифт, өлгөөр, ган татлагт чирэх зам, кранаар ачаа шилжүүлэх зориулт бүхий сав, ачаа өргөх ээлжийн хэрэгслүүдийн аюулгүй ажиллагааг ерөнхий механикийн хэлтэст даалгасан. За өргөн тээвэрлэх машин механизмын бүрэн бүтэн байдлын хариуцагчаар компани ерөнхий механикч болон механик хэсгийг томилуулан ажилуулдаг байна. Эрдэнэ төлөвлөрийн хэмжээнд
улсын бүртгэлтэй 127, компанид бүртгэгдсэн 281 өргөн тээвэрлэх машин механизмыг үйлдвэрлэлд ашиглаж байна. Одоогоор Эрдэнэ төлбөрийн өргөн тээвэрлэх машин механизмын хяналтын алба болон цэх хэлтсүүдийн хөдөлмөрийн аюулгүй байдал, эрүүл ахуй хариуцсан мэргэжилтнүүд эдгээр машин механизмын найдвартай үйл ажиллагааг байнгын хяналт тавьж, үйлчлэг шалгалтыг тогтмол зохион байгуулж байна. Өнгөрөх 4-р сарын 25-наас 29-ний өдрүүдэд мэргэжлийн хяналтын ерөнхий газрын ажлын хэсэг Эрдэнэ төлбөрийн 6 цэхийн үйл ажиллагаанд ашиглагдаж байгаа өргөн тээвэрлэх машин механизмын үйл ажиллагаанд хяналт шалгалт хийж, бага эрсдэлтэй гэсэн үнэлгээ гаргаж, тодорхой зөвлөмжүүдийг ирүүлжээ. Мэргэжлийн хяналтын газраас юу гэж юм гэхээр энэ хуучирсан эдэнгүй зогсоосон өргөн тээвэрлэх машин механизмд яаралтай одоо солих эсвэл одоо засвар хийх ийм одоо чиглэлийн өглөө. За хоёрдугаарт нь болохоор манай Эрдэнэ төлбөрт одоо ашиглагдаж байгаа өргөн тээвэрлэх механизм засвар үйлчилгээ хийдэг. Ялангуяа лифтийн чиглэлээр засвар үйлчилгээ хийдэг хэсгүүдийг одоо нэгтгэж нэг одоо баг болгох. Энэ бол дөрвөнд байдаг зүйл. Тэгэхээр энэ дөрмийн шаардлагыг одоо хангаж ажиллах, нэгдсэн нэг багтаа болгох энэ одоо чиглэлийн бас зөвлөмж өглөө. За 3 дугаарт нь одоо өргөн тээвэрлэх машин механизмууд буюу орчин үеийн одоо лифтүүд үйлчилж байгаа энэ инженер техникийн ажилчид, засварчдыг одоо давтан сургах энэ чиглэлээр одоо мэргэжлийн дэвшлэх шаардлагатай гэсэн юм одоо зөвлөмж өгч байна. Компани хэмжээнд өргөн тээвэрлэх машин механизмын хэрэглээ түүний үйл ажиллагааг сайжруулах чиглэлээр оосрологч кранчтын сургалтыг төлөвлөгөөд хуваарийн дагуу явуулж байна. Өргөн тээвэрлэх машин механизмын албанаас тухай бүрт хяналт шалгалтыг зохион байгуулан баяжуулах үйлдвэрийн 40 гаруй гүүрэн кран, вандан кран, хүн зөөврийн цахилгаан шат зэрэг бусад цэхэд харьяалагдж байгаа өргөн тээвэрлэх машин механизмуудын эрсдлийг бууруулахад чиглэсэн ажлуудыг төлөвлөгөөний дагуу хийж гүйцэтгэхэд байна. Эрдэнэ төлбөрийн эдийн засгийн хэлтсээс бүтцийн нэгжүүдэд эдийн засгийн мэргэжлийг дээшлүүлэх сургалтыг зохион байгуулж байна. Сургалтаар төлөвлөлттэй холбоотой өртөг зардлыг тооцсон аргачлалын тухай ойлголтуудыг өгч байна. Эрдэнэ төлбөрийн эдийн засгийн хэлтсийн хамт олон 2017 онд Эрдэнэ төлбөрийн ерөнхий захирлын өгсөн үүрэг даалгаврын дагуу 2 тушаалыг хэрэгжүүлэхээр ажиллаж байна. 4-р сарын 26-нд гарсан ерөнхий захирлын А256 тод тушаалаар Эрдэнэ төлбөрт өнөөдөр мөрдөгдөж байгаа цалин үлсний систем урамшууллын журмыг өөрчлөх ажил юм а. 5-р сарын 5-нд гарсан ерөнхий захирлын 288 тод тушаалаар Эрдэнэ төлбөрийн хэмжээнд төлөвлөлттэй холбоотой стандарт журам заавруудыг боловсронгуй болгох зорилгоор ажлын хэсэг байгуулан ажиллаж байна. Энэ ажлын хүрээнд техникч, эдийн засагч, удирдлагуудад үүрэг чиглэлийг өгч сургалт зохион байгуулж байна. За сургалт бол үндсэндээ 2 чиглэлээр явж байгаа. Нэгдүг нь болохоор зэрэг ажилчдынхаа эдийн засгийн одоо боловсролыг дээшлүүлэх. Түүний одоо дотор бол ялангуяа өртөг зардал гэдэг ойлголттой хэцүү авъя гэдэг ийм чиглэлийн сургалтууд бол цех болгон дээр явж байна. За хоёр дахь том ойлголт гэх юм бол энэ манай Эрдэнэ төлбөрийн одоо гол зорилгыг гүйцэтгэлийн гол үзүүлэлтэд хэрхэн яаж уялдуулах вэ, тийм ээ? Хамт олонны өмнө одоо тавьж байгаа зорилтуудаа хэрхэн яаж биелүүлэх ёстой юм? Хувь хүн яаж оролцох ёстой? Сайн оролцсныхоо төлөө урамшууллаа, шагналаа хэрхэн яаж авах ёстой гэдэг чиглэлээр энэ цэг болгон дээр одоо ингэ сургалтууд явж байна. Одоо сургагч багш нар бол манай хэлцээс бол бэлтгэгдсэн. За цэхүүдийн эдийн засагч бол мөн одоо сургагч багшаар бэлтгэгдсэн байж байгаа. Тийм учраас бол нэг талаас онлайн асуудал, нөгөө талаас цех дээр хэрхэн явж байгаа гэсэн юм практик асуудлуудаар сургалт явагдаж байна. За сургалт бол үндсэндээ энэ 4 дахь өдөр буюу 11-нд өндөрлөнө. Цаашлаад 2017 оны 2 дугаар улиралд төлөвлөлттэй холбоотой материалууд болон өртөг зардлыг тооцсон аргачлалын материалуудыг шинжилэн шин зорилтыг техникчүүдэд хүргэх юм а. Эрдэнэ төлбөрийн эдийн засгийн хэлтсээс ажилчдын эдийн засгийн мэдлэгийг дээшлүүлэх чиглэлээр үйлдвэрийн нийт ажилчдын дунд сургагч багш бэлтгэн сургалтыг зохион байгуулж байна. Ийхүү сургалт зохион байгуулснаар үйлдвэрийн ажилчид тодорхой хэмжээнд өөрийн үйлдвэрлэж байгаа бүтээгдэхүүн өртөг зардлын тухай ойлголттой болох юм. Өнөөдөр баяжуулах фабрикийн хамт олон хоногт 1.7 сая долларын бүтээгдэхүүн үйлдвэрлэдэг. Цагт $92 мянган бүтээгдэхүүн үйлдвэрлэх тухай ойлголтуудыг сургалтаар олж авлаа. Анхаарлаа хандуулж байгаа үзэгч танд баярлалаа. За аймгийн онцгой байдлын газраас бүх шатны эрүүл мэндийн байгууллагуудад үзлэг шалгалт зохион байгуулж байна. За тус шалгалтаар галын аюулгүй байдал, гамшигаас хамгаалах хууль дүрмийг хэрхэн биелүүлэн ажиллаж байгаад хяналт 50 ажиллах юм байна.
Эрүүл мэндийн байгууллагуудад галын аюулгүй байдлын тухай хууль, норм, нормативын баримт бичгийн хэрэгжилтийг хангуулах төлөвлөгөөт хяналт шалгалтыг энэ сарын 1-ээс 26-ны өдрүүдэд зохион байгуулахаар болжээ. Гамшигт хамгаалах болон галын аюулгүй байдлыг хэрхэн хангаж ажиллаж байгааг замун хууль хяналтыг даган мөрдүүлэхэд анхаарч эрүүл мэндийн байгууллагуудын барилга байгууламжид тус үйл ажиллагааг зохион байгуулж байна. Ингэснээр эрүүл мэндийн байгууллага тэр дундаа эмнэлгүүд болзошгүй аюул эрсдлээс урьдчилан сэргийлж техникийн холбогдолтой ослоос хамгаалах галын аюулгүй байдлыг хангуулах юм а. Одоогийн байдлаар хяналт шалгалт эхэлснээс хойш 6 эрүүл мэндийн байгууллагын галын аюулгүй байдалтай танилцаад байна. Онцгой бодлогын ерөнхий газрын даргын 2 сарын 6-ны өдөр баталсан өдөртөмжийн дагуу хуваарь төлөвлөгөөт одоо эрүүл мэндийн байгууллагуудад 5 дугаар сарын 1-ээс эхлээд 5 сарын 26-ныг хүртэл бол хугацаанд эрүүл мэндийн байгууллага үзлэг шалгалт хийж байгаа. Энд одоо шалгалтанд хамрагдах байгууллагын үйл бүх шатны эрүүл мэндийн байгууллага эмчилгээ сувилгаа эрхэлдэг юм аж ахуйн нэгж байгууллагууд иргэд орно. Эрүүл мэндийн байгууллагуудад галын аюулгүй байдал болоод холбогдох хууль хяналтын хэрэгжилтийг онцгой байдлын ерөнхий газрын үүрэг даалгаврын дагуу жилдээ нэг удаа зохион байгуулдаг. Хяналт шалгалтын бүрэлдэхүүнд мэргэжлийн хяналтын улсын байцаагч бусад байгууллагын холбогдох мэргэжилтэн багтах юм а. Хяналт шалгалтын дүнг 5 дугаар сарын 30-ны дотор онцгой байдлын ерөнхий газарт хүргүүлэх юм байна. Төлөвлөгөөт хяналт шалгалтаар Орхон аймагт үйл ажиллагаа явуулж байгаа нийт 30 гаруй эрүүл мэндийн байгууллагуудын үйл ажиллагаатай танилцсана. Эрдэнэ төлбөрийн хэмжээнд хавар зууны бэлтгэл ажлууд төлөвлөгөөний дагуу хийгдэж байна. За баяжуулах фабрикийн хамт олон хавар зууны бэлтгэл ажлыг ханган ажиллах хүрээнд 30 ажил төлөвлөжээ. Баяжуулах фабрикийн хамт олон хавар зууны бэлтгэл ажлыг ханган ажиллах төлөвлөгөөний дагуу техник тоног төхөөрөмжийн найдвартай үйл ажиллагааг ханган ажиллаж байна. Хэсгүүдийнхээ гадна дотн орчинд сувг шууд цэвэрлэж бэлэн болохоос эхлээд ажилчдын ая тухтай ажиллах нөхцөл бололцоог дээшлүүлэн төлөвлөсөн ажлуудынхаа ихэнх хувийг хийж гүйцэтгээд байна. Ерөнхий захирлын гаргасан тушаалын дагуу хавар зууны бэлтгэл ажлууд бүх төлөвлөгөөт хуваарийн дагуу явж байна. Нийтдээ 30-аад ажлууд төлөвлөгдсөн. Одоо нэг барилга цэцэрийн холбогдлолтой нэлээд том объемын 4-5 ажлууд тендер зарлагдаад нэг 7 сард ажил нь хийгдээд дуусгаар төлөвлөгдсөн үндсэн ажлууд ерөнхийдөө хийгдсэн. Одоо нэг үндсэндээ 4-5 том ажлууд хөтлөгдсөн. Тэгээд тендер зарлаад гүйцэтгэгч байгууллагын сонгон шалгаруулаад 7 дугаар сард ажил нь эхлэхээр бүх ажлууд хийгдээд төлөвлөгөөний дагуу явчихна. Баяжуулах фабрикийн хамт олонны эхний 4 сарын байдлаар 5 дугаар сарын эхний 10 хоногийн байдлаар үйлдвэрлэлийн үндсэн төлөвлөгөөт даалгавруудыг 100-аас дээш хувиар биелүүлсэн амжилттай байна. Хавар зууны үйлдвэрлэл, их зогсолт, цаашлаад намар өвлийн бэлтгэл ажлуудыг эртнээс төлөвлөн, ажлын уялдаа холбоогоо сайжруулан, төлөвлөгөөт үзүүлэлтүүдийг биелүүлэхэд техник тоног төхөөрөмжийн найдвартай ажиллагааг ханган ажиллаж байна. Эрдэнэ төлбөрийн баяжуулах үйлдвэрийн хамт олон шин залуу ажилчдаа туршлагажуулах, бусад ажилчдынхаа мэдлэг чадварт тогтмол анхаарч төлөвлөгөөний дагуу сургалтанд хамруулж байна. За сургалтын талаарх мэдээллээр хөтөлбөр үргэлжлэж байна. Баяжуулах фабрик 1000 гаруй ажилтнтайгаар Эрдэнэ төлбөрийн найдвартай үйл ажиллагааг ханган ажиллаж байна. 2013-2014 оноос эхлэн үйлдвэрийн боловсон хүчин шинжлэгдэх үйл ажиллагаа эрчимжиж Эрдэнэ төлбөрийн хамтын гэрээний дагуу удан дагсан ажилчид шинээр ажилд орхолсон. За тэдгээр ажилчдыг богино хугацаанд дадлагжуулж, туршлага суулгах үйл ажиллагааг удирдлагуудын зүгээс ихээхэн чухалчилж байна. Баяжуулах фабрик 2017 онд шинээр ажилд орохстыг сургалтанд анхаарч, төлөвлөгөөний дагуу энэ оны эхний улиралд Нунтаглан баяжуулах хэсгийн 36 шин залуу ажилтныг давтан сургалтанд хамруулад байна. Энэ үйлдвэрлэлийн одоо болсон хүчин хүний нөөц бол үнэхээр шинжлэгдсэн байгаа. Тийм учраас залуу ажилтаа сургах, тэднийг дадлагжуулах, чадваржуулах, мэргэжилтэн одоо улам цааш сурах шаардлага бол байгаа. Тийм учраас 2017 онд баяжуулах үйлдвэрийн хэмжээнд шинээр олсон залуу ажилтнуудыг давтан сургах сургалтын төлөвлөгөөг батлаад тэрний дагуу сургалтуудын зохион байгуулж явуулж байгаа. 2017 гарсаар эхний 1-р үйлдвэрлэлд Нунтаглан баяжуулах хэсгийн 36 ажилтныг шин залуу ажилтныг давтан сургалтанд хамруулсан. За шалгалтыг аваад үр дүнгийг гаргасан байгаа. За залуу ажилтны хувьд бол энэ сургалтанд сэтгэл ханамжтай, өрөөгөөжтэй байгаа нь мэдэгдсэн.
Баяжуулах фабрикийн хамт олон энэ оны сургалтын төлөвлөгөөнд 400 гаруй ажилтан хамруулахаар төлөвлөгөөнд тусгажээ. Одоогоор шүүн хатаах хэсгийн 29, урвалжийн хэсгийн 15 ажилтан давтан сургалтанд хамрагджээ. Цаашид бутлан тээвэрлэх хэсгийн 27 ажилтныг сургалтанд хамруулахаар бэлтгэл ажлыг хангаад байна. Эрдэнэ үйлдвэрийн ажилчдыг сургалтанд хамруулахын зэрэгцээ халамжлан хүмүүжүүлэгч багш хөтөлбөрийг олон жил үр бүтээлтэй хэрэгжүүлж ажлын дадлага туршлага олгох практик сургалтыг зохион байгуулж байна. За энэ нь нийт сургалтын 60%-ийг эзэлдэг бол 40%-ийг нь танхимын сургалтаар ажилчлалынхаа мэдлэгийг дэвшлүүлэхэд анхаарч байгаа юм а. За 2017 оны 1-р улирлын төлөвлөгөөгөөр 118 ажилтныг мэргэжил дэвшлүүлэх сургалтанд хамруулахаас 98 ажилтныг хамруулжээ. Энэ онд нийт 498 ажилтныг сургалтанд хамруулахаар 98 сая төгрөгийн төсөв баталсан байна. Одоо үзэгч та бүхэн өдрийн зочны ярилцлагад анхаарлаа хандуулно. Зочинтой сэтгүүлч Бямбмаа ярилцсана. Оройн төргийн үзэгчтэй манай Эрдэнэ телевизийн мэдээллийн хөтөлбөр өдрийн зочны ярилцлагаар танд хүрч байна. Манай өнөөдрийн зочноор Эрдэнэ үйлдвэрийн хөдөлмөрийн аюулгүй байдал эрүүл авахын байгаль орчныг хамгаалах хэлтсийн байгаль орчин хариуцсан орлогч Эрдэнэ театрын маань өргөдөө оролцож байна. Оройн төргий. Оройн төргий. За баярлалаа. Яг одоо цаг үеийн асуудлаар хоёулаа ярилцлага эхэлье. Мод тарих ажил маань эхэлсэн байгаа. Яг энэ жилийн үед хэрхэн эхэлж үргэлжилж байна? Энэ талаар ярьж өгөөч. За мод тарих ажлын бэлтгэлүүд 4 сарын сүүлээр эхэлсэн. Ингээд бол Монгол улсын ерөнхийлөгчийн зарилгаар мод тарих үндэсний өдрийг тохиолдуулан биднээс бол бэлтгэл ажлаа хангаад ингээд 5 сарын ихээр энэ ажил бол эхэллээ. Одоогийн байдлаар бол биднээс ногоон төгөл төслийнхөө хүрээнд бол 500-аад мод тарилаа. За энэ ажилд бол мэдээж зөвхөн энэ жилийн үед тийм ээ? Тий, зөвхөн энэ жил. Одоо бол нөгөө 95 жилийн уул уурхаан 95 жил энэ чуулга уулзтанд төлөөлөгчдөд бас мод тарина. За энд бол бас нэг 100-аад мод тарихын бэлтгэл ажил хийгдээ явж байна. Цех хэсгүүд маань хэрхэн оролцож байна? Сая бол нөгөө сайн дураараа бас хүмүүс тарьсан тийм ээ модыг. Аль аль цехүүд төлхөө оролцов? Ямар нэр төрлийн мод тарив? За энд бол одоо цех хэсгүүд бол маш идэвхтэй оролцсон. Цех хэсгүүд 2 хуваагдаж оролцсон. Нэг хэсэг нь бол бэлтгэл ажилд оролцоод одоо энэ нүх ухах бус бэлтгэл ажлыг тийм ээ. Энд нь бол одоо өдрийн илрхай баяжуулах фабрик одоо манай цехүүд бол маш идэвхтэй оролцсон. Мод тарих хэсэг дээр нь бол бас одоо манай бусад цехүүд одоо хямтааз, соёлын ордон, спортын ордон, энерги цех, цахилгаан цех ингээд маш олон цехүүд бол оролцсон. Нэг үе бодоход манай Эрдэнэ үйлдвэрийн цех хэсгүүд ажилтан маань ер нь маш их ухамсарлаж одоо энэ байгалийнхаа нөхөн сэргээлтийг хийх энэ мод тарих ажилд маш амжилттай оролцож байгаа. Анх эхэлсэн үеэсээ өнөөдрийг хүртэл нийт хичнээн модтой болоо хүмүүс бас сонирхож байгаа. За анх энэ ногоон төслийн хүрээнд 30 газрыг биднээс бол хашиж одоо ингэж анх мод тарьж эхэлсэн. Тэгээд тэр үеийг бодвол одоо биднээс бол 11 мянган модтой болоод байна. Тэгэхээр биднээс нэг 3 жилийн дотор тарилаа энийг. Энд бол одоо манай цех хэсгүүд бол маш их идэвхтэй оролцдог болсон. Хүмүүс бол одоо өөрснөө зөвхөн мод тарихаас гадна гэр бүлээр ирж тарьж байгаа. Одоо хагас бүтэн сайнд бол утастаад ингээ биднээс завтай байна. Очоод тарьж болох уу? Өөрснөө модоо аваад ирээд. Тэгээ саяын бүтэн сайнд ихтэл одоо нэг 2 бас ингээд бүр хүүхдүүдтэйгээ ирээд хүүхдүүд нь хүртэл мод тариад ингээд явж байна. Ингээд яагаад гэвэл манай тэнд бол өөрийн услагаатай ашиг хамгаалдаг зориулттай учраас хамгаалттай учраас одоо мал орно гэж байхгүй. Дээрээс нь одоо услагын системтэй ингээд хүмүүс харьцлаад явдаг болохоор хүмүүс их дуртай. Арчилгаа, услага бүх газрыг л одоо байгаль орчны элцсийнх маань хариуцж ажиллаж байгаа шүү дээ. Тийм мэдээж. Тийм мэдээж одоо энэ дээр бол мэдээж жишээ нь оюутлага гэдэг үйлдвэр бол одоо зөвхөн одоо энэ ногоон байгууламжаа одоо ингээд мод тарих энэ дээр бол нэг тусгай компани одоо гэрээ байгуулад нэг 30-40 хүний үргэлжлэнтэй ажилладаг бол энэ дээр бол манай хэлтс зав чөлөөгөөр өөрснөө одоо биднээс хариуцаад тэгээд цех хэсэгтэйгээ хамтраад ингээд ажилладаг. Ер нь бол мэдээж энэ цех хэсгүүд бол тарьчаал яваад өгнө. Арчилгаа нь бол тэгээд манай хэлтсийн нэг 5-6 хүн тэгээд биднээс ингээд арчлаад явж байна. Тэгээд мэдээж одоо манай хүмүүс туршлагатай болж байна. Тэгээд биднээс одоо бас услагын систем тавьсан учраас ингээд арчлалт хордоод явж байна да. Услагын систем тавьсан цогц зүйл ажиллагаагаас гадна бас модыгоо тухайн хүн хэдэн оны хэдэн сард ямар хүн тарьсан бэ гэдгийг баркоджуулах ажил маш амжилттай хийж байгаа тийм ээ. Энэ ажил маань бас ямар үе шатнд явж байна.
Тийм эхлээд биднээс бол энэ мод тариа тэгээд мод тарин дээр тарьсан модон дээрээ пайз зүгдэг байсан л да. Тэгээ пайзаа янз бүрээр 50 зарим дээр модон юун дээр 50 тэгээ цаг юуны иргэшээд яана. Тэгээд бол мэдээж энэ модыг бол биднээс програмд оруулаад бас бүртгэдэг явж байгаа. Гэтэл энэ модыг бол яг мод болгоныг одоо ямар хязээ ямар мод төрлийн мод тариу хин тариу гэдгийг ингэж одоо яах юм зайлшгүй шаардлага гарсан. Тэгээд энэний үндсэн дээр биднээс бол энэ баркод гэдгийг нэвтрүүлж байгаа. Тэгээд Монголд бол одоо биднээс хамгийн анх нэвтрүүлдэ. Тэгэхээр тэр баркодн дээр бол хамгийн энгийн нь бол хүн өөрөө утсаараа тэрийг бол уншуулад ингээд яхад тэр модны одоо хэдэн онд тарьсан, хэн тарьсан, ямар мод уу, яаж арчилж гэнэ гэдэг бүх мэдээлэл нь бол тодорхой байдаг. Ийм систем нэвтрүүлж байгаа. За баярлалаа. Тэгэхээр уулуурхай компани мэдээж бид нар уулуурхай ажил хийж байгаа хүнд хүчээр ажил. Уул геологийн нөхцөл байдал одоо жилээс жилд өөрчлөгдөж байгаа. Нөхөн сэргээлтийн ажлыг одоо маш их чухал бодлого баримтчдад танай хэлцээхэн ажилдаг тийм ээ. Яг энэ жилийн хувьд тавьсан томоохон зорилт юу вэ? А хийгээд эхэлсэн ажлууд юу вэ? Энэ талаар дайрж өгөөч. Тийм уулуурхай гэдэг бол өөрөө мэдээж одоо уулыг одоо ухаж ашигт малтмалаа одоо гаргаж авдаг. Ийм л одоо технологи байгаа шүү дээ. Тэгэхээр биднээс энийг нөхөн сэргээлтийг бол одоо хаагдсанхан дараа хийх биш одоо үйл ажиллагаа одоо явж байгааг зэрэгцүүлээд ямар боломжоор одоо биднээс нөхөн сэргээлтийг зэрэгцүүлж явах боломжтой вэ гэдгийг бол төлөвлөх ёстой. Тэгэхээр биднээс бол одоо зэрэгцүүлэн одоо нөхөн сэргээлт хийж явж байгаа л да. Жишээ нь бол одоо биднээс 3 дугаар хоосон шүлгийн 3 дугаар овоолго дээр бол 32 гад бол биднээс нөхөн сэргээлт хийсэн. За энэ маань бол дууссан. Цаашлаад биднээс бас өөр газруудад одоо нөхөн сэргээлт хийхээр ингээд төлөвлөлөөд энэ жил ажиллаж байна. Энэ одоо уулын хэсэг дээр явж байгаа нөхөн сэргээлтийг манай хөдрийн ил уурхай хариуцсан явуулдаг. Төлөвлөгөөндөө тусгай жил болгоо төлөвлөгөөнд тусгаад ингээд одоо мэрэгжлийн байгууллагаар хийлэгдэг юм бид. Тэгэхээр энэ жил бол одоо биднээс бас энэ хөдрийн ил уурхай маань энэ нөхөн сэргээлтийн ажлыг бас хийхээр ингээд бэлтгэл ажилдаа гараад явж байна. Мэдээж байгаль орчны хамгаалах хэлцгээр яхахгүй одоо үйлдвэрийн баяжуулах фабрикийн хаялаач цагаан тоостой хүмүүс их уйлдуулж асуудаг тийм ээ. Тэгэхээр цагаан тоосны дээгдэлт харьцангуй багассан гэж ярьдаг. А яг та одоо мэрэгжлийн үний дүгнэлтээр ярьж байгаач. Тийм цагаан тоос бол одоо энэ хаягдлын аж ахуйтай бол нягт холбоотой л да. Цагаан тоосыг энэ хаягдлын аж ахуйн үйл ажиллагаагаас салгаж ойлгох юм боломж байхгүй. Тэгэхээр цагаан тоосыг ярихын тулд хаягдлын аж ахуй ярих хэрэгтэй байна. Хаягдлын аж ахуй гэдэг маань одоо өнөөдөр манай Эрдэнэт үйлдвэрийн бүтээгдэхүүн одоо гаргасан нийт бүтээгдэхүүний бараг 98% нь хаягдлын аж ахуйд хоригдлогдож 2-3% нь бол одоо баяжмал болж зарагдаж байгаа ийм л тоо. Тэгэхээр одоо хичнээн жил Эрдэнэт үйлдвэр 40 жил ажиллаа. Хичнээн их юм тэнд хуваарлагдж байна. Тэгээд биднээс жил болгон хүчин чадлаа нэмж байна. Тэгэхээр биднээсийн одоо хүндрэлтэй гол асуудал нь бол хаягдлын аж ахуй маань цагаан тоосны талбай хэсэж байна. Хүчин чадлаа нэмсэн учраас талбай тий. Талбай хэснэ гэдэг бол одоо нөгөө тоос тарах юу? Талбай хэсэж чинь гэсэн. Тэгэхээр биднээс бол тоос одоо нэлээд харьцангуй багассан асуудал бол биднээс нэлээд их хөрсөөр дарсан. Одоо шороогоор дараад ингээд нэлээд олон газрыг дарсан учраас бас багассан боловч одоо юуны мэрэгжлийн байгууллагын зүгээс бол биднээс бол энийг бол одоо цааш үргэлжлүүлж явахд бол хүндрэлтэй гэдэг талаар зөвлөж байгаа. Яг тэгэхээр энэ нэгдүгээрт энэ хаягдлын аж ахуйн далангийн одоо насжилтанд бол нөлөөлж байгаа. Нөгөө талаар ер нь цаашдаа их дараад байвал бас доктортой байдал нөлөөлөх магадaltaй гэсэн учраас энийг бол бас сүүлийн үед бол одоо хориглоод байгаа. Бүр мөсөн хориглоогүй ч гэсэн биднээс бол багасгах гэсэн юм шаардлага тавьж байгаа. Инхээр дайх ёстой. Одоо инхээр одоо биднээс шинэ технологиор шилжих ёстой. Тэгэхээр олон аргууд бол туршиж боловч одоо энэ нь бол яагаад ингэж болдгүй юм бэ гэж хүмүүс сонирхож магадгүй. Тэгэхээр хамгийн гол асуудал нь болохоор биднээс хэдийгээр одоо энэ цагаан тоосны талбайгаа дарчиж болоод одоо нөхөн сэргээлт хийж болох боловч харамсалтай нь энэ манай хаягдлын аж ахуйн технологи маань өвөл нь болохоор хойтлоосаа хаяад зун нь одоо яг урт тал 70 талаас хаяад учраас хамгийн хийсдэг тэр 70 талаасаа бол одоо ингээд 6 сарын ихээр хайж эхэлдэг. Тэгэхээр ямар ч юмор дарсан бай дээрээс нь ингээд асгачдаг учраас тэгээ намар хүртэл асгаад намар буцаагаад өвлийнхөө юу шилжихээр нөгөөх нь намраас эхлээд босоод эхэлдэг. Тэгээ дараагийн нэг хүндрэлтэй асуудал нь болохоор энэ химийн одоо барилдуудагч янз бүрийн бодисуд байдаг. Асгаад одоо нэг сар ч юм уу ингээ барьчдаг. Гэтэл манад бол буцаагаад энэ хаягдл усаа хэрэгэлдэг. Биднээс нуурынхаа усыг буцааж технологитой хэрэглээд бараг л хэрэгжиж байгаа нийт технологийн усын бараг 90% авч штэ. Гэтэл энэ технологийн ус маань янз бүрийн химийн бодисоор одоо ингээд бохирдчихвол биднээс бол зэсмэлүүдээ нь авч чадахгүй байдал төрнө. Зөвхөн одоо маш бага хэмжээгээр орохтол бараг хэдэн сая долларын алдагдaltaд хүрэхээр ийм одоо технологитой учраас энд бол бас энэ арга бол болдгоо.
Гэхдээ одоо бол биднээс ингээд нөөц одоо нэмэгдэж байгаа ийм үед бол ер нь үйлдвэрийн нөөцүүд цаашдаа бараг 60 жил болж өсөж шүү дээ. Тэгэхээр биднээс бол мэдээ шинэ хаягдлын аж ахуйн асуудал яригдчих. Тэгэхээр маш хурдан одоо энэ шинэ хаягдлын аж ахуйн асуудлыг шийдчихвэл биднээс энэ хаягдлын аж ахуйн одоо хуучин энэ тоосны асуудлыг бүрэн шийдэх бүрэн боломжтой. Тэр хүртэл биднээс одоо энийг багасгах талаар бол олон талын одоо арга хэмжээ. Одоо ер нь сүүлийн үед бол манайд бол одоо хөгжлийн газар гэж байгуулагдлаа. Тэгэд манай энэ хөгжлийн газар бол одоо энэ дэр шинэ технологи оруулж ирэх тал дээр бас нэлээд ажиллаж байгаа. За тэгэхээр бас Эрдэнэт үйлдвэрийн хэмжээнд ерөнхий захирлын тушаалын дагуу хавар зуны улирлын бэлтгэл ажлыг хангах томоохон ажил явагдаж байгаа. Энд бол мэдээж бас одоо танахтай холбоотой одоо цех болгон л гадна талтай хариуцсан талбай байгаа. За талбай болгон дээр л мэдээж одоо ус шууг сууд бүх төрөл байгаа тий. Энэ дээр бас хэрхэн хамтарч ажиллаж байна? Тэгээ энэ дэр бол бүх одоо сувг шуудаг бол одоо биднээс бол саяхан явж шалгасан. Тэгээд сувг шуудагаа одоо цэвэрлэж янзллаа. Зарим одоо хэсэгтээ одоо борооны улирлагч холбогдоод сувг шуудны засварын ажлыг бол одоо төлөвлөгөөнд оруулж өглөө. Ингээд бол одоо хэсэг газрууд бол бас анхаарал хандуулж байгаа газрууд байна. Мөн нодлон бол одоо бүр хамгийн хүндрээдээс энерги цэхийн одоо ойролцоо тэр сувгийг бол янзллаа. Ингээд сувг шуудны асуудал бол нэлээд бас боломжийн талтай боллоо. Тэгэхдээ биднээс бол мэдээж ингээд тайвширч болохгүй. Тогтмол одоо хяналт тавьж сувг шуудаг эвдэрсэн үед нь янзлаад ингээд одоо борооны улиралд бэлтгэх мөн одоо цех хэсгүүд бол энэ дээр өөрөө гэсэн хариуцсан газар нутаг байна. Газар нутаг дээр байгаа тэр сувг шуудуу бүх юмыг бол хариуцж одоо ингээд засч янзлж явдаг ийм журамтай да. Хог хаягдл бол мэдээж одоо байгаль орчинд маш их сөргөөр нөлөөлдөг. Саяхан болцолт уралдаан зарлж 2016 онд цех хэсгүүд маань нэлээд их одоо хог хаягдл цуглуулсан байсан тий. Энэ ажлыг ер нь хэр үргэлжлүүлж чинь цех хэсгүүд маань хэрхэн одоо хог хаягдлаа английн ялгалт хийж зөв одоо хайж чинь энэ талаар таас. Тийм. Тэгэхээр биднээс бол 2016 онд уралдаан зарлаад тэр уралдааны хүрээнд бол маш их ажил хийгдсэн. Цехүүд их ажил хийсэн. Энийхээ хэмжээгээр ч бас манай цехүүд бас шагнал урамшуул авсан ийм үйл ажиллагаа болсон. Мэдээж биднээс бол энэ хог хаягдлын талаар бол одоо английн ялгах цех хэсгүүдээр бол одоо англи ялгаж байгаа л да. Ингээ англи ялгаад тодорхой хэмжээнийг нь хоёр дахь чүлхийд болгоод гадагш нь одоо өгдөг, борлуулдаг ийм бол үйл ажиллагаа явж эхэлж байгаа. Гэхдээ биднээс бүх хог хаягдлыг бол англи ялгаж чадахгүй. Яагаад тэгэхээр энэ нь бол юутай холбогддог тэгэхээр Эрдэнэт хотод хог хаягдлын ганцхан цэгтэй. Яг үнэ. Тэгээ энэ цэг дээр бол одоо нөгөө ангилсан хог авдаггүй болохоор одоо нэгтгэж л авчиж өхөөс өөр аргагүй болдог. Гэтэл энэ Эрдэнэт хот үйлдвэрийн хог хаягдлыг Орхон аймгийн хог хаягдлын юунаас салгаж байдаг асуудал үлдээ. Боломжгүй. Тэгэхээр Эрдэнэт хот хизээ байна хог хаягдлын одоо үйлдвэртэй болно тэр цагт бол энэ асуудал бол одоо автоматар шийдэгдэх боломжтой. Биднээс бол бэлтгэл ажлыг хангаад явж байна. Ер нь хог хаягдлын үйлдвэр барих талаар бол Орхон аймаг маань бол хамтын ажиллагааны хүрээнд бол биднээс дэмжлэг аваад Эрдэнэт үйлдвэрээс маш олон судалгаа хийсэн. Тэн судалгааны хүрээнд бол одоо хог хаягдах үйлдвэр байгуулах үйлдвэрээ бол ягаад одоо бол судалгаа хийгээд тэгээд тэр хөрөнгө оруулагч хайж байгаа ийм асуудал байгаа юм байна. Лабораториуд юу ажиллагаа хэрэг явагдаж байна? Одоо хяналт шинжилгээг тогтмол хийж байгаа. Дуу чимээнээс ихсүүлэл тийм ээ. Тийм. Тэгээд манай лабораторийн хувьд бол уурхайд одоо ийм уурхайн хэмжээнд одоо лабораторитой үйлдвэр үл ерөөсөн Монголд манайхлах. За манай энэ үйлдвэрийн одоо лабораторийн иж бүрэн тоноглогдсон одоо хөдөлгөөнд газар дээр нь одоо очиж шинжилдэг, газар дээр нь дүнгээ гаргадаг. Ийм лаборатори бол Монголд бол одоо манайхаас өөр байхгүй. Уурхайд саяхан одоо оюутлахын одоо байгаль орчны одоо холбогдох хүмүүсний ирээд бол манай одоо лаборатори шиг лабораторитой болыг судлаад бас харилцан туршлагаа явуулсан. Тэгэхээр манайх бол хамгийн түрүүн бол юг анхаардаг гэхээр биднээс ус агаар хөрсийг бол одоо үйлдвэрийн оройн болон хүрээлэн буй орчинд одоо хяналт тавьж хэрвээ эндээс одоо юунаас хэтэрсэн зохитой хэмжээнээс хэтэрсэн тохиолдолд бол одоо ямар арга хэмжээ авах вэ? Шуурхаа авах ийм боломж бол биднээс бүрдээд байгаа. Тэгэхээр бас аймгийн захиргаатаас хамтарч ажиллаж болох байгаа тийм ээ. Аймгийн байгаль орчин бол байгаль орчны лаборатори бол хөндлөнгөөс хяналт тавьдаг. Одоо биднээсийн хийж байгаа хяналтыг бол давхар хяндаг гэсэн үг. Тэгэхээр биднээс харилцсан одоо бие биентэйгээ бол ингэж одоо харилцсан бие биенээ хянж ажилдаг. Тэгэхээр одоо юу гэж ойлгох вэ гэхээр Эрдэнэт үйлдвэрийн болон Орхон аймгийн эргэн тойрон одоо хүрээлэн буй орчингийн ус хөрс агаарыг бол хоёр лаборатори нэг нэгнээс хамаарахгүйгээр хяндаг юм байна.
Тийм учраас одоо энд ямарваа нэг илэрвэл хин энийг одоо нэг лаборатори бол биш 2 лаборатори хийдэг болохоор энэ дэр бол одоо ямар ч одоо тийм нууж хаах тийм болцоо байхгүй л гэж ойлгох хэрэгтэй. Баярлалаа. Тэгэхээр цаг үеийн асуудлаар сайхан ярилцлага өглөө. Тэгэхээр яг одоо Орхон аймгийн хэмжээнд, Орхон аймгийн Эрдэнэ төлөвлөрийн хэмжээнд болж байгаа байгаль орчны асуудлаар мэдээллийг та бүхэн хүлээн авлаа. Ярилцлагын төгсгөр танд хэлэхцэл байна уу? За тэгээд иргэддээ мэдээж энэ байгаль орчныг хамгаалах бол иргэн болгоны үүрэг байдаг. Тэгвэл иргэн болгон энийг ухамсарлаад ойлгож яах хэрэгтэй, биелүүлж явах хэрэгтэй. Одоо ялангуяа энэ мод тарих ажиллагаанд их идэвхтэй оролцдог байх хэрэгтэй. Нэг мод тарихад нэг мод бол нэг хүний одоо 2 хүний бүтэн жил одоо амьсгалах тэр хүчил төрөгчийг гаргадаг гэсэн ийм одоо тооцоо байдаг. Тэгэхээр та бүхэн нэг гэхгүй одоо мод тарьцгаая байгаль орчнаа одоо хамгаалах үйлсэд хувь нэмрээ оруулж яваарай гэж хүсье. Баярлалаа. Үзэгчдээ манай өдрийн зочноор Эрдэнэ төлөвлөрийн хөтөлбөрийн аюулгүй байдал эрүүл авахын байгаль орчныг хамгаалах хэлтсийн байгаль орчин хариуцсан Эрдэнэ ядарга маань оролцож та бүхэнд цаг үеийн мэдээлэл өглөө. Мэдээллийн хөтөлбөр үргэлжилж байна. Улс орон болон дэлхийн дахинд өрнсөн онцлог үйл явдал мэдээллийг цахим хуудаснаас хамтдаа согцгоё. Facebook хурамч мэдээлэлтэй тэмцэх зорилгоор олон мянган хаягийг устгалаа. Facebook компани англичуудын олон 10 мянган хаягийг устгарлаа. Их Британд эх сарын 8-ны өдөр сонгуул болох гэж байгаатай холбогдуулан тус компани хурамч мэдээлэлтэй тэмцэх зорилгоор энэ арга хэмжээг авчээ. Сар тутам 2 тэрбум шахах идэвхтэй хэрэглэгчтэй болоод байгаа Facebook компани мөн хурамч мэдээллийг хэрхэн олж илрүүлэх зөвлөмж бүхий хэвлэлийн салбарынхны зар сурталчилгаануудыг сүлжээнээсээ устгасан байна. Сүлжээгээр гарчийг нь сайн унш, линкийг нь сайн хар гэсэн зааварчилгаатай зар сурталчилгаа явдаг байсныг ажиглагчид онцолжээ. Facebook компани хурамч мэдээлэл тараадаг хаягуудыг олж илрүүлэхэд илүү дөхөн болж байгаа гэх тайлбарыг өглөө. Их Британий сонгуулийн эргэн тойронд болж байгаа мэдээлэлд дүн шинжилгээ хийх, мэдээллийг шалгах тал дээр гадны байгууллагуудтай хамтарч ажиллаж байгаагаа тус компани мөн онцолсон байна. Цэцэрлэгийн хүүхдийн хоол шимт бодисын хэмжээндээ хүрэхгүй байна. Нийслэлийн мэргэжлийн хяналтын газраас эрүүл мэнд боловсрол сургалтын хяналтын хэлтсийнхэн 3 дугаар сарын 13-наас 4 дугаар сарын 23-нд төрийн 52, хувийн өмчийн 70 цэцэрлэгт шалгалт хийжээ. Шалгалтаар хүүхдийн өдрийн хоолноос 35 сорц, 65 цэцэрлэгийн уснаас 90 сорц, 10 цэцэрлэгийн агаараас хөрсний шинжилгээ, 35 цэцэрлэгээс эрүүл ахуйн арчдсан шинжилгээ авсан байна. Цэцэрлэгийн хүүхдийн нэг өдрийн хоолны илчлэг шимт бодисын хэмжээнд дүгнэлт хийх зорилгоор төрийн өмчийн 35 цэцэрлэгийн өдрийн хоолноос дээж авч шинжилүүлэхэд хоолны илчлэг 1928-аас 2628 ккал буюу норм хэмжээндээ байгаа ч шимт бодисын хэмжээнд хүрэхгүй байна. Цэцэрлэгийн нэг анги 25-аас 30 хүүхэдтэй байх ёстой ч стандарт хэмжээнээс 1.5-аас 2.2 дахин олон хүүхэд авч байна. Цэцэрлэгийн нэг хүүхэдэд 5.6 м талбайд оногдох ёстой энэ стандарт алдагджээ. Цэцэрлэгийн нэг багшид ногдох хүүхдийн тоо 45-аас 72 байгааг нь стандартын 3 дахин нэмэгдүүлсэн үзүүлэлт гэж тооцож байна. Хилийн чандад хийсэн аялалд монголчууд 581 тэрбум төгрөг зарцуулжээ. Сүүлийн 3 жилийн байдлаар Монголоос гадаад орн руу аялах жуулчдын тоо жилээс жилд 20%-аар буурсан үзүүлэлттэй байгааг аялал жуулчлалын холбооноос мэдээллээ. Хэдийн ийм боловч Монголоос хилийн чандад аялагчдын зарцуулсан мөнгөнд дүн өнгөрсөн онд 581 тэрбум төгрөгт хүрсэн байна. Энэ нь 2015 онтой харьцуулахад 200 тэрбум төгрөгөөр өссөн үзүүлэлт юм. Хамгийн үнэтэй аялал нь 12,000 $10 төлбөртэй Европын орнуудыг үзэх өртөөчлсөн хөтөлбөр байгаа юм. Харин хамгийн хямд нь 170,000-аас 270,000 төгрөгийн төлбөртэй манжуур ихтгэл хамбын аялал байна. Аялал жуулчлалын салбараар дамжин гадагш гардаг мөнгөний урсгал өсгөхөд Оросын холбооны улс руу визгүй зорчих шийдвэр нөлөөлсөн гэж бизнесүүд онцолж байна. Тухайлбал Оросын холбооны улсын хямд аяллаа хөтөлбөрүүд нэмэгдснээр дундаж болон дунджаас доош орлоготой иргэдэд зардал багтаа аялах боломж нэгдсэн байна. Аяллаа хөтөлбөрт хамрагдах иргэдийн тоо буурсан ч хуваарай аялах хүмүүсийн тоо нэмэгдсэн гэж салбар бизнесийн төлөөллүүд мөн онцолж байгаа юм. Үүнээс гадна 2015 онд үүргэвчтэй аялагчдын тоо 39,000-д хүрээд байсан бол өнгөрсөн онд 100,000-д хүрчээ.
Өргөвчтэй аялагчид 10-аас дээш хоногийн маршрут төлөвлөн урт хугацаагаар явдаг байна. Зардлын хувьд аль орн руу очихоос үл харгалзан дунджаар 10 хоногт $500-аас $650 зарцуулдгийг аялагчдын нээлттэй сошиал бүлэгмийн санаачлагч онцолж байна. Мөн сүүлийн жилүүдэд аялагчид зочид буудлаа онлайнаар захиалах нь ихссэн. 2016 онд онлайнаар зочид буудал захиалагчдын тоо 200% нэмэгдсэнийг салбарын төлөөлөл онцолж байсан. За түүнчлэн Монгол жуулчид Тайланд болон Бали арал руу явах нь ихссэн гэж аялал жуулчлалын холбооноос мэдээллээ. Өртгийн хувьд Тайланд руу аялах 6 хоногийн хөтөлбөр 3 сая төгрөгийн үнэтэй байна гэн. За нэг жуулчин багада $500 хувийн хэрэгцээн дээр зарцуулдаг бөгөөд 2016 онд Монголоос Тайландыг зорьсон жуулчдын тоо өмнөх онтой харьцуулахад 26%-аар өсжээ. Дональд Трамп бизнесийг дэмжиж байгаа хэдий ч түүнийг цагаан ордонд ирснээс хойш Америкийн нэгдсэн улсын ихтэй сургуулиудын эрэлтэд хохирол учруулсан байна. Одоогийн эсэлтийн явцад Америкийн бизнесийн сургуулиудын 64% нь гадаадын оюутны эсэлт буурсныг сүүлийн 10 гаруй жилд анхудаа Америкийн нэгдсэн улсад бий болгосон онцгой мэргэжил олохыг санал болгодог боловсролын байгууллагуудад гаднаас ирэхсдийн тоо буурсан гэн бизнесийн мастер цол олгодог 324 курсын дөнгөж 32% нь 2017 оны 3 дугаар сар хүртэл 6 сарын хугацаанд гадаад оюутнууд элсэх хүсэлт гаргасан нь сүүлийн 12 жилд хамгийн доогуур үзүүлэлт юм а. Өнгөрсөн оны мөн хугацаанд курсүүдийн 39% нь гадаадаас өргөдөл хүлээн авч байжээ. GMAC хүрээлэн гадныхны эрэлт буурсныг Трамп ерөнхийлөгчөөр сонгогдсонтой холбон тайлбарласан байна. Өнгөрсөн оны 11-р сард ерөнхийлөгчийн сонгуулийн үеэр явуулсан судалгаанд оролцогчид Америкийн бус элсэгчдийн 35% нь сонгуулийн дөнгөөс шалтгаалan Америкийн нэгдсэн улсад суралцах хүсэлтэд цуцлах боломжтой гэж хариулсан. Энэ оны 2 дугаар сард дээрх тоо 43 болж өсжээ. Ялангуяа Трамп төгсөлтийн дараах ажлын визийг чангатгах болов гэсэн хүлээлт асар их эрэлттэй энэтхэгийн зах зээлд өссөн юм. GMAC мэдээлснээр энэтхэгийн элсэгчдийн 80% нь сурсан улс орондоо ажил эрхлэх боломж маш чухалд тооцогддог. Америкийн нэгдсэн улсын бизнесийн сургуулиуд анги дүргэлтэд хангахын тулд гадаадын оюутнуудаас ихээхэн хамаардаг агаад энд сургалтын төлбөр жирийнхээс өндөр байдаг. MBA хөтөлбөртэй Америкийн нэгдсэн улсын топ 100 сургуулийн 51%-ийнх нь оюутны 39%-ийг гадныхан бүрдүүлдэг. Америкийн нэгдсэн улсыг сонгоогүй оюутнууд гадныханд найрсаг ханддаг Канада, Австрали, Европ руу шилжин суралцах буюу шийдвэрээ хойшлуулдаг байна. GMAC хүрээлэнгийн захирал Сангит Чопла олон хүн дахиад 1 жил хүлээе гэж байгаа нь харамсалтай хэрэг. Үнэн дээр бол MBA хөтөлбөрт суралцсан мэргэжлийн ахиулах хүнд заавал ажил олддог бөгөөд тэнд суралцахаа хойшлуулах боломжтой хэмээн ярив. Америкийн нэгдсэн улсын төв нутгуудад гадаад оюутнуудын тоо хамгийн их буурлаа. Дундад өрнөдийн сургуулиудын 77% нь гадаад оюутны элсэх өргөдлийн тоо буурсан бол уг үзүүлэлт зүүн хойд мужуудад 64, баруун эргийн ихтэй сургуулиудад 48% байна. Ноён Чопла цааш нь хэлэхдээ маш хүчрхэг брэндтэй бөгөөд баруун ба зүүн хойд мужуудад төвлөрсөн сургуулиудын оюутны тоо буураагүй гэж мэдэгджээ. Петро Матад компани $45.2 сая санхүүжилт татлаа. Лондонгийн хөрөнгийн биржид бүртгэлтэй Петро Матад компани $45.2 сая санхүүжилт татсан байна. Хөрөнгө оруулалтын сан хаалттай хүрээнд гаргасан хувьцаанд $43.2 сая хөрөнгө оруулалт хийхээс гадна $2 сая хөрвөгч үнэт цаас худалдан авах замаар санхүүжилтээ хийхээр болсон байна. Мөн төлөөлөн удирдах зөвлөлд оролцохгүй идэхгүй хөрөнгө оруулагчийн хуваар санхүүжилтээ хийж байгаа гэдгийг Петро Матад онцоллоо. Петро Матад компанийн хувьд газрын тосны 4-5 дугаар блокт хайгуул хийж байна. Энэ оны эцэст хайгуулын ажлын үр дүн ямар гарахаас хамаарч эх онд судалгаагаа ямархуу байдлаар үргэлжлүүлэхээ шийдвэрлэх төлөвлөгөөтэй байгаа гинэ. Эдгээр талбайд 9-с 23 тэрбум баррел газрын тосны нөөц байх магадлалтай гэж тус компаниас өмнө нь мэдээлж байсан юм. Харин Австралийн хөрөнгийн биржид бүртгэлтэй Aspire Mining компани Noble Group-тэй нөөц худалдах гэрээ байгуулснаа зарлалаа. Нөөцтэй коксчих нөөцний ордын 90%-ийг нь эзэмшигч их говийн чулуу компани, 50% нь Aspire Mining, үлдсэн 50% нь Noble Group-ийн мэдэлд байдаг. Тэдний боловч Aspire Mining-ийн хувьд 2017 оны 6 сарын 30-наас өмнө Noble Group-ийн хувийг $1 сая төлбөрөөр төлж худалдан авах боломжтой юм а. Харин энэ удаагийн гэрээний хүрээнд нөөцтэй ордоос 2018 онд олборлож эхлэх бүтээгдэхүүнийг эхний 6 сарын хугацаанд худалдах нөхцөл багтаж байгаа гинэ.
Одоо үзэгч та бүхэн хотуудын цаг агаарын ойрын 3 хоногийн урьдчилсан мэдээ болон харилцааны банкуд дээр валютын үн ханш ямар байдлаарх мэдээллийг хүлээн авна. Эрдэнэ үйлдвэрийн Эрдэнэ телевиз үзэгч та бүхэндээ лав гарагийн мэдээлэл хөтөлбөрөөр төлөвлөлөө анхааран үзсэн үзэгч та бүхэндээ баярлалаа. Та бүхний маргаашийн ажил үйлсэд амжилт хүсье.